Үтш та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Social Talk 2 дугаар цуврал эхлэхэд бэлэн боллоо. Бид бүхэн эхний цувралаараа 17 дугаар 17 эрэг уриалгыг нийгэм төвшүүлж үтш та бүхэнтэйгээ сэтгэлээ илэрхийлсэн билээ. Тэгэхэд энэ 2 дугаар удирлын эхний цувралд маань бол маш олон сонирхолтой зочдыг би бол урихыг хичээлээ. Тэг ажлын өдрүүдээр цаг зав гаргаж ирсэн зочдтой баярлаа. За ингээд зочдтой танилцуулъя. Эдийн засагч Чулуун Баатар, инженер Сүхбаатар, бизнес эрхлэгч Од Сүрэн, за олон орноор аялагч, за олон орноор бас их суралцж исэн Ремендагийн төгсгч манай найз Од хоёр нар хүрэлцэн ирсэн байна. За та бүхэн маань хэр төгжиж ирв сая? За өнөөдөр бол нэлээд төгжрэлтэй өдөр. Одоо би хотод ингээм амьдраа харж байхад бол нэгт тавт өдөр маш их төгжрэлтэй байна. Одоо хүмүүсийг харангуут нэгт өдөр одоо бүгдээрээ л ажил хөдөл тэгэл зарим тэгэл ажилгүй өснө заавал гардаг. Тавт өдөр нөгөө ажиллаа дуусгахыгэр ерөөс бүгдээр бас гардаг нэг ийм өдөр нь өнөөдөр тавт өдөр учраас нэлийн төгжрэлтэй байлаа. Нэлийн хүлээлээ бас. Тэгэл. Отур ах. Сая дэжгүй явал ирлээ тий. Сая нөгөө хотод өс ирсэн болохоор. Ер нь бол одоо бас сүүлийн үед одоо манай нэвтрүүлэгч бас сая 103 сар хийгдсэнгүй манай одоо телевиз продакшныхан маань амраад тий. Одоо ихний цуврал олж байна. Ер нь бол сая энэ 9 сар эхэлснээс хойш ер нь 8 сарын сүүлэр Улаанбаатар хотын төгжрэл бол ер нь нэлийн дээд цэгтээ хүрчихсэн л байх шиг санагдаад байна. Та бүхний хувьд ер нь одоо ялангуяа би одоороос асууид босдог зөндөө ярилцдаг олон орноор ажиллажсэн хүний хувьд одоо энэ би бол одоо жишээлбэл 7 өдрийн 3 өдөр нь зоолттой машинтай яваад 2 өдөр нь бол алхаж байгаа. Жишээлбэл машинтай мөртлөө машин орхиод ч гэдэг юм. Чиний хувьд одоо нэг юм чиний хувьд шийдэж болох шийдэл байвал юу гэж харж байна? За би багасаа Англид төссөн. За Английн хотын нэг соёл бол ер нь дугуй унах соёлтой байдаг. Тэгээд ажилдаа хичээлдээ би байнгын дугуйтай явдаг. За тэгээд Монголд ирээд яг энэ соёлоороо сурсан мэдсэн зүйлээрээ одоо ингээд одоо дугуй унаад ч юм уу те ингээд ажил хичээлдээ бас явдаг байсан. За жишээлбэл би 2012 Монголд ирэхэд ер нь дугуй ундаг маш их хоор байсан. Одоо ингээд харахад одоо дугуй ундаг хүмүүс маш их ихсэн байна л да. Тэгээд ажилдаа би ингээд дугуйтаа анх очиход ажилдаа ганцхан дугуй ундаг хүн байсан. Тэгээд жилийн дараа гэхэд манай ажлын ирчүүд бүгдээрээ дугуй ундаг болсон байсан. Бас энэ ингээд өөрийнхөө тэр гадны соёлыг бас одоо Улаанбаатарчуудтай бас ингэж түгэж байгаа юм болов уу гэж би бас боддог. За тэгээд Улаанбаатар бол ер нь бол их төгжрээтэй. За тэгээд төгжрлээс гарах нэг шалтгаан бол яалцгүй дугуй гэж би бодоод байдیں۔ За жишээлбэл би нисхээс одоо хотын төв рүү ирэхэд 2-3 цагийг зарцуулдаг бол дугуйтаа би 24 минут л зарцуулдаг. Нисхээс үү? Нисхээс 24 минут зарцуулдаг. Тэгээд тэр чинь цагт нэг 40-50 км цагийн хурдтай явж байгаа. Тэгэхэд төгжрэхгүй ингээл явхаар яг 24 минутыг зарцуулдаг. Эрүүл мэндэд тустай. Эрүүл мэндэд тустай, эдийн засаг тустай, төгжрэхгүй яг цагтаа ирнэ, яг цагтаа явна. Маш их хэрэг мэлээтэй. Уцрах бол сая айгу дараах хэллээ шв. Ер нь бол гайгүй ингээд төвөр явжсэн болохоор. Та тэтэ одоо нөгөө нэг бизнес эрхлэгч хүн учраас маш олон уулзалт, маш олон одоо завгүй байдаг баг. Тэгэхээр та урчилж одоо цагаад их төлөвж гарч ордог гэсэн үү? Машинтаа явж байх та. Тий, яг хоо би сая нөгөө дугуй ирсэн штэ. Тий. Би нөгөө дугуй спортоор хичээлдэг гэсэн байхгүй. За багадаа 6 дугаарын дэ спорт сургалтын төвд юм нөгөө жоохон хөөхт насны энэ тийм дунд сургалтын төвд юм дугуй хичээлдэг ус. Тэгээд дугуй спортоор хичээлж хахт ингээд нөгөө жилийн 4 өдрөл ингээд дугуй ундаг бэлтгэл гардаг. Тэгээд хүндрэлтэй зүйл юу гэдэг вэ гэхээр яг хав зууны цагт бол ингээд дугуй ундахад асуудал байхгүй тийм. Яг тухайн үед бол яг 80-аад он байсан би нэлээд дээр үе юм ярих гэж штэ. А зууны цагт бол ерөөхдөө бол ингээд боломжтой тийм ээ. А үйл бол маш хэцүү байдаг байхгүй юу? Алтаргаа ихтэй дугуй одоо машин замаар дугуйнаа явах чинь өөрөө нэг машин таам зэрэгцэж явдаг учраас аюул их аваар хүчлэл ихтэй байдаг. Тэр манай яг улсын нэг тийм онцлог гэх юм уу? Үйл бол одоо аваар хүчлэлд орох тийм ээ. Алтаргаа гулгатай үед бол бас тийм тохиромжтой оновчтой гэдэг талаасаа бол бас жоохон бодолцох хэрэгтэй л тай. Тэр чинь нөгөө дугуй чинь айгүй их амархан альтрж ундаа шүү дээ. Тэгээ дугуунаас унтахаар хамгийн түрүүнд ер нь бол толгоогоороо эсвэл одоо энэ хөлөөрөө тий өвдгөөрөө ундах учраас ер нь бэртлэхтэй бас тийм амархан биш. Гэхдээ ер нь бол дугуй бол одоо юу гэдгийг зууны цагт бол манай явах юм. Үнэхээр сайхан.
За яг хотын төвчрлийн талаар ярих юм бол нэгэн цогцсон ярьж болно л та тийм ээ. Одоо юу гэдэг хүний бие бол ингээд цогцоор нэг организм ингээд байгаа шүү дээ. Тэгэхээр төвчрэл гэдэг бол ганцхан одоо машин зам хоёрын хоорондох харилцаа биш байхгүй. Жишээ нь одоо саяхан зайсан дээ шүү дээ ингээд замын засвар ажил хийхэд тэр зайсангаас улбаасан одоо засвараас одоо үүцсэн төвжирлэн өөрө хотын төв рүү орчиж байгаа байхгүй. Тийм тийм. Нэг өөрөлдөл одоо энэ бүх юм хоорондоо харилцаа уялдаатай болцсон. Тэгэхээр асуудал бол одоо юу гэдгийг нэг хэмжээстэй биш. Аюу олон хэмжээстэй болцсон байна. Тэгэхээр бүгдийн ер нь бол тооцоол хийх гэсэн үг, модельд оруулах гэсэн үг, математик загварчлаар тооцно гэсэн үг. Энэ тийм амархан асуудал биш болцсон л байгаа ер нь. Одоо хүмүүс гэхдээ ер нь өөртөө ингэдэг одоо би чи өөрөө бол ялангуяа аюу их нөгөө сошиал юмнууд их хардаг л та. Тэгээ хүмүүс өөртөө яг нэг шийдлээ олохгүй бас яахаа мэдэхгүй. Тэгтээ заавал бүгдээрээ ингэ нөгөө нэг машин унах хэрэгтэй гэдэг хандлагандаа бас жоох арилж өгөхгүй л ах шиг байна л та. Тэгэхээр би тав хүнээс яг нөгөө ихний асуултаа төвчрлэр асуудаг нь бас нэг тодорхой хэмжээний чи нөгөө нэг манаач чи нөгөө нэг сая хүнтэй сая хүн давсан метрополитен хот болсон учраас яг өтрөө хаа хэлдэг шиг яг том шинжилт хийх хэрэгтэй бол болцсон байх гэж бодож байна. Үүнтэй холбогдуулаад энэ банкны секторт одоо энэ Монгол банкнаас одоо бас бодлогоор би өөрөө банкнд эдийн засагч байсан. Холтоо хөгжлийн банкнд одоо Монгол банкны одоо энэ мөнгө хүлээлтийн арилжааны банкны систем аюу бас алдаатай байна. Хүн болгонд одоо маш их боломжийг бий болгоод. Одоо яг хүний эрх талаас бол энэ зөв. Тэгвэл тэр хүмүүсийг одоо ингээд банкны мөнгө хүлээлтээр одоо хин хожих хөвгдөй банкны эзэл хожих. Энэ бол шодор хүн бүхэн мэдчихэ. Захын банк ус өрнгөөл мөнгө хүүлж ингээд одоо би нэг 500 сая төгрөгтэй байхад л зээлээр машин авчих боломж байгаахгүй гар утсны өнөр. Одоо энийг шал өөр систем рүү оруулаад бид нар нийтийн тээвэр гэдэг бол яг цагтаа ирээ цагтаа явдаг, цогцолтгүй явдаг тим системийг л оруулж ирэхтэй. Би Швейцар руу бол би одоо нэг хэдэн жилийн өмнө бол гадаад худалдааны чиглэлээр ажилладаг байхад Европын холбооны руу бол байнга явдаг. Хамгийн төгс шийдэлтэй газар миний явж байгаа газрууд Швейцар байсан. Швейцар яддаг гэхээр 5 номер ийм автобус одоо би өөр 5 6 номер автобус суудаг байлаа гэхэд нэг сарын өмнө би цагийн хуваарь авчдаг. Одоо давкодо би одоо хотод өнгө Монгол хүн Улаанбаатарт би 17:53-т хоёул уулзъя. Зөвхөн талбаар хэрэгч гайх нь үстэй. Гайх. Юу яриад байгаа юм бэ? Тэгсэн чинь тэр нөгөө нэг систем нь өөрөө нийтийн төв систем маш зүв байгаа байхгүй. За өнөөдөр 17:58-д нэг автобус байна. 36-д нэг автобус, 24-д автобус байна. Би энэ хоёрын хооронд явхад 5 минут зарцуулна. Тэгэхээр би за тэгвэл 48-д очиод давкад 53-т уулзъя гэх хэлэхэд яг цагийн цагт очино. Энэ өөр ер нь төгс шийдэл нь бол хийх хэрэгтэй маа. Одоо үеийн хувьд бол би бас эртний мэднэ л дээ. Одоо ер нь иймэрхүү төслүүдээр ажиллаж байсан тийм нийслэлтэй. Нийтийн төвийн төслүүдээр ажиллаж байсан. Энэ системийг оруулаад ирэх юм бол хэнч машин авахгүй. Би бол одоо машинаас бүр залхаад явгуу явсах нь хамаг амар гохгүй. Одоо тэрнээс одоо нийслэлээс бас одоо нэг бас нэг бодлого орж ирж байна. За өчтөр мэдээгээр харлаа. Ер нь бол одоо төлбөртөө төсөлтөөр 2-оос илүү цаг зогсоохгүй гэдэг бодлого барьж байгаа. Хүмүүс нь одоо мөнгөнд сонин биш болцсон. Гол нь зогсоол нь чухал байгаад байгаа. Өдөржингөө зогссон хамаг 7-8 өдөр. Тэр нэг өөртөө судалгаа хийсэн мөлий камераар ингээ хараад энд яг 15-6 машин байла. 2 нь л хөдлөж байна. Бусад 13 нь өдөржингөө байна. Төлбөртөө зогсоо шүү дээ. Тэгэхээр бид нар ч бас зарим хүмүүс амьдрал эдийн засгийн гайгүй бодлоод тэр одоо машин зогсоолт өөрөө хамааралгүй болцсон байна. Тэгэхээр бид нэр арилжааны банкны тэр одоо тэр банк хуучин машинуудыг бид нэгж импортлж их хэмжээгээр аваад энэ их төвчрлийг бий болгоход банкны системийн алдаа байна. Тэгээд нийтийн тээвэр хоёр л том шийдэл байна. Тэгэх юм бол манай одоо инженер Сүхбаатар хүмүүс яг мэрэгчлийн хаа одгоо хэлдэг бол одоо тэр математик зааварчлуулах та маш зүйтэй. Тэгээ яг дугуугаар хичээл энэ зэрэг юмнууд бол бүгдээрэл нэг хэсэг зүйл нь. Ер нь бол алсын хараатай холын тийм бодолтой ч гэдэм юм яа гэм тийм төлөвлөлтийг л хийх хэрэгтэй байгаа манай хотод. Одоо жишээ нь хоёр гүүр давхар гүүрний асуудлыг л одоо манай Улаанбаатарт одоо 5 шараас
офицерийн тойр хүртэл хийчих хэрэгтэй байхгүй. Тэгээд хоёр тоо их дээдх замны урсгал нь бол одоо шулуу явдаг. Шууд офицер хүртэл ингэ дээгүүр яваад доогорх шатны урсгал нь бол одоо хэрэгтэй зүйл рүүгээ салж идэг. Мөн чаашлаад одоо бол за одоо яалтчгүй бид нар одоо ирээдүгөө ингэж хараад би манай хот улс одоо Улаанбаатар одоо 2 сая 3 сая боллоо гэхэд бол яалтчгүй метроны асуудал байх л зүйтэй. Яг уу ийм л байна л да. Та хэд маань бол их сайхан эрэг талаас нь шийдлүүдийг харж. Миний бодлоор бол одоо нөгөө сая бас нэг үе явахад шин шин замнууд олон тавигдлаа шүү дээ. Яг уу хоцрогдож, хатар урдаа ч юм хойноо ч юм ороод зөндөл зам тавигдлаа. Гол нь бас яг нэг иргэдийн хандлага бас жоохон өөрчлөгдөхгүй л хэвээрээ байх шиг санагдаад байна. Надад 1000 одоо гоё зам тавиад 1000 гоё ингээд хөгжүүлээд идэг. Нөгөө хүмүүс маань бүгдээрээ одоо ерөөсөө ингээд бах байдгаар байгаад байгаа хөө. Одоо жишээл хоцор байхын түрүүний амт чи манайх одоо яг тэр засвар хийж сарнаахын яг доотлт байхгүй гэр. Би ч би нэлх хүүхдтэй тэр хүүхдтэйгээ аргах, оруулах хэцүү. Тэр амьдрал бол ерөөсөө нэг бүтэн сар юм ундууцлалтай болж байгаа хөө. Тэнгүүд нөгөө нэг хүмүүс чи одоо жишээл нэг ганцхан юм жижигхэн нэг игний гармаар гардаг байхад чинь тэнд нь хүн машина тавьчихна. Утас нь байхгүй. Тэг ингээд та нар фэйсбүүкээр анзаардаг 4 5 оны нийж дүлхдэг. Би одоо дараагийн асуулт ийм асуулт асуумаар байна. Яг манай нэвтрүүлэг бол таагнтай бас ер нь яг айгүйх эрг юм ярьдаг. Дандаа эрг юм ярьдаг, эрг урайлахтай эрг төгсдөг нэвтрүүлэг. За 2 дугаар си즌 бол арай өөр одоо бас нэг юм залуучуудынхаа хөгжил нийслэлийн тухай ер нь ярьж эхлэхээр бид нар шийдсэн. За ер нь хотын иргэн байх ялгаа, хотын иргэн байх хариуцлага одоо яг юу таа гэдэм бодорд ямар байх хэвчээ. Би бол одоо дотроо бодож байгаа хэвчээ нийслэл хот амьдарч байгаа юм бол одоо айгүй хариуцлагатай байх ч юм уу. Тэр хотын иргэнэр тэр хотыг төсөөлдөг шүү дээ. Бид нар гадаад очин гутал ингээл оо тий ямар гоё хот вэ гэж би одоо жишээ сүүл 2 жил Шанхайд амьдрахад одоо дөрүвний асуудал дээр бол яалтчгүй хүмүүс нь одоо жишээлбэл 11:30 гээд метроны сүүлийн ирээс ирдэг. Тэгтээ 12 цаг метроны буудлаа хаадаг. Тэгтээ хүмүүсийнх нь энэ толгойд нь сууц юм 11 цагт хин хийж тийш интернет хийдэг. Аа цөөхөд гадаадууд л яг 11:30-аас метроны буудлаас ингээд хөөгдчих гардаг хөх. Тэрний донд би өөрөө орж үзэлтэй зөвхөн мэдхгүй явж байгаа. Тэгэж яг нэг нийслэл хотод амьдарч байгаа хүмүүс одоо тийм өөрсдийн гэс нэг юм ухамсартай байх ёстой ч юм өндөр юм хариуцлагатай байгаасаа гэж би боддог. Тэр юм нийслэл хотод иргэн байх яг ямар иргэн байх ёстой юм бэ та? Сүүгэх тэндээс. За би ер нь бол өөрөө бол Улаанбаатар хотын унгын хүүхэд. Аа тэгэд ер нь бол нэг 30 гаруй улс орноор явлаа. Гэхдээ бид нар бол одоо нийслэл хотод орж ирээд бид нар чи ингээд хотцолд явагдаад нэг 100 жил болж байгаа байхгүй. Гэхдээ яг хамгийн одоо дэвшилтдэх үе бол 1960-аас 90 он хүртэл. Энэ бол социализм үеийн одоо бүх үйлдвэрчлэлт одоо орон сууц энийг бол ууг нь бол хүн амын тооцооллын бас тий жоон тутуу бодсон л болохоос түүнээс маш зөв шийдэлтэй хотууд нь бид нар байгуулсан. Тэр шинжлэх ухааны үндсэн дээр тэгтээ бидний зах зээлийн зам ингээд ингээд одоо 90 оноос хойш гэж 30 жил болчихно. Тэгтээ бид нар одоо ингээд алдаанууд өөрсдөө олоо харж байгаа байхгүй. Маш их алдаа гаргасан байна. Стандарт бус юм их хийсэн байна. Ингээд хүний аад шаргалын энэ төс өмж байна. Одоо тэгэхээр бид нэр хотын иргэн байгаа учраас маш ухамсартай, хариуцлагатай одоо үндсэн хуулийн заалт байгаа шүү дээ. Одоо үндсэн хуулийн зарчим байна. Миний эрх бусдын эрхээр хязгаарлагдана. А таны эрх бол миний эрхээр хязгаарлагдана гэдэг одоо энэ зарчмыг баримтлаад бүгд фиймд хүндэлтэй л хандах хэрэгтэй. Ухамсарт нь одоо нэг үе бодол маш хурдан өөрчлөгдөж байгаа юм санаг. Миний эргэн тойронд байгаа хүмүүс бол заа шүсээ бол энэ хаяхгүй хичээж байна. Хогийг бол банк кармалж явж байна. Хогийг савуулаад хаяж байна. Тэгэд миний тэнд унсан би өөрөө 3 хүүхдтэй. Хүүхдээс бүтсэн. Наа хог аваад хогийн самд хийчих гэх юм. Багаас нь хүүхдүүдэд төлөвшүүлээ явж байна. Тэгэд энэ нийслэл хотын том хотын иргэн ямар байх хэвээр гэдэг нэ 10 жилийн боловсруулалтын системд нь бас маш одоо ахлах ангиас эхлүүлдэг юм уу 5 6 дугаар ангиас нь оруулах хэрэгтэй. За Монгол хүн бол одоо та Улаанбаатар хотын иргэн бол ийм ухамсартай ёс зүйтэй хүндэлтэй бусдыг дандаа хүндэтгэж явах хэвээр. Ингээдс бид нэр биемний ухамсарын одоо тийм соён гэгэрлийн үр дүнд бид нар засагдна. Өнөөдөр одоо Нямбаяр гэдэг Имбагс бусдын рекламд гээд Нямбаяр хөтлөгч одоо нилээд жилийн өмнө радиогоор ярьдаг гэсэн бохоггүй. За ингээд надад зам тавьж өглөө. Би зөв аварын гэрэл асаад энэ бол
Европын одоо соёл юм аа. Тэгээд ирсэн одоо бүгд тэгдэг болцсон. Ер нь бол бид нэг маш өөрчлөгдөж байгаа ёс зүйтэй хотын иргэд бол төрж байгаа л гэж би бол бодож байна. Тэгээ миний за яг соёл ярих юм бол эн чинь өөрө цаг хугацаагаар имждэг асуудал байхгүй. А би бодохтаа бол одоо манай залуучууд маш соёлтой болж байгаа гэж харж байгаа. Тийм. Ялангуяа одоо ингээд дүүжлэлтэй зам дээр ингээд ингээд зам тавьд өгөх юм бол ингээд барьлаа гэдэг нөгөө нэг аврах ингэрлэг асаад болцсон байл. Аа. Ер нь энэ соёл бол урд нь бас байгааг багхгүй. Тийм шүү. Тийм. Аа яг соёлын тухай ярих юм бол эхлээд бид төрөө шүү дээ. Эхлээд аа суур нөхцлөө ингээд зүв бүрдүүлж өгөх хэрэгтэй. За тэр нь юу гэхээр ер нь одоо хот төлөлтийг бол маш зөв стандартын дагуу тэ бүх юм нь гормийнхаа дагуу, дүрмийнхаа дагуу явдаг. Дээрэс нь энэ одоо барилга байгууламжийг зохицуулын тоотой нь уйлдуулад дээрэс нь одоо энэ одоо орон сууцны барилгын жишээ нь хажуудалтаа цэцэрлэгтэй, сургуультай үйлчлэгийн төвн ингээд хажуудаа байх хэвээр. Тэгэхээр энэ хот төлөлтөөр ингээд үндсэндээ нөгөө зарчмын болон одоо хуучинсаг одоо ноорн дүрм хууль мөрдөд ажилласан байгаа хөөхгүй. Би юу гэж хэлэх гээд юм тэгэхээр манай одоо хууль дүрмүүд үү штэ тий. А хуучирсан. Одоо бид нар энийг биш тэ ярилцсаж байгаа. Ер нь бол өөр болох ёстой гэж бодож байгаа. Жишээ нэгж байгаа. Одоо нэг орон сууц барих юм бол газар доор буюу газар дээр байгаа ингээд зогсоолын тоо нь нийт айлынхаа 75% л хангахад болно гэж байгаа хөөхгүй. Тэгээ 100 айл байхад 100 айл 75 зогсоол байх тангалтай гэж бохгүй. Тэр стандарт ч өөр болцсон. Одоо ингээ харах юм бол биш нэг өрхийн тоонд 1.5 машин байгаа хөөхгүй. А гэтэл байшин нь өөрө болохоор 2 тхэн баг машины зогсоолтой байна шүү дээ. Тэгээ зогсоолгүй машин яах юм ингээл тойрол удмаар явна шүү дээ. Зогсоолаа хагаал тэгээ нэг ингээ бүлтрээд гарчих юм бол нөгөө төр ингээ дахиж тойрол. Ингээл эн чи өөрөө бас нэг төвчрлийн бас нэг асуудал байгаа хөөхгүй. Тэгэхээр яг зарчмыг бол ингэж тодорхойлч болно. Бид нар байж тээ Улаанбаатар хот бол ингээд эц төгсгөлгүй юу гэдэг нь 5 сая хүнтэй 10 сая хүнтэй мегаполис болохгүй шүү дээ. Монгол улс чинь 3 сая хүнтэй. Өнөөдөр 1.4-5 сая хүн байна. Тэгээ энэ хот байж тээ 3 сая хүний багтаамжтай болтлоо хэлэхгүй байхгүй. А энэ нөгөө нэг одоо өсөлтийн одоо график гарах юм бол дахиад 5 жилийн дотор Улаанбаатар хотод 200 мянган одоо хүн нэмэгдэл тийм л магадлалтай. Нэг өөрөлдөв шүү дээ. Одоо тэлээд тэгээ оршин суугчдын тэлээд одоо дуусчих. Бусд нь бол орон нутгад амьдрын шүү дээ. Тэгэхээр бид нар биш дээ энд дээр тааруулаад одоо менежментээ одоо баригдсан байгаа барилгуудаа одоо энэ зохицуулын тоо энд за бусад энэ төлөлтийн асуудлуудыг зөв менежмент хийж чадах юм бол тийм ээ энэ дээр бол одоо боломж нөөц болцоо маш их байгаа байхгүй. Одоо бүр ингэ хэд дахин тэлэхгүй гэсэн үг. Тэгэхээр одоо энэс илүү одоо хэд дахин тэлэхгүй юм чинь дотор байгаа бүх юмнуудаа сайхан өөрчилж шинжилж болох гээд байна шүү дээ. Шинээр гарцуудыг гарах хэрэгтэй, гэрлэн тохионоодыг сайхан тавих хэрэгтэй. За тэр дугуун замуудыг маш сайхан хийх хэрэгтэй. Одоо тэр явган зам машин явганы зам машин зам аяд нэг огтлцэлдэг нөгөө нөхөн гүрнүүд тий гэх мэтлэн. За дээрэс нь энэ дэр нэг том асуудал юу гэхээр төгжрлийг үүсгэдэг голомтууд гэж байдаг аахгүй юу? Аа. За жишээ нь одоо хаанул дүүрэхтэй шүү дээ им арт баригдаж байгаа аахгүй юу? Аа. Тий. Тэ гол дээ. Им арт баригдаад тэнд биш тэ ингээд битүү төгжрөл болж байгаа аахгүй юу? Урд нь эзэн шүү дээ юм байж байгаа шүү. Тий ойрч амьдртгэл да. Тэгэд биш тэ яармгийн бүх иргэд ирч байгаа. Зайсангийн бүх иргэд ирч байгаа шүү. За тэгэхээр чи юу гэсэн үг вэ? Им арт бол одоо олон нийтийн одо хүслийг одоо бий болгосон. Үнэхээр хэрэгцээ бий болгосон орчин үндэлтааны төв мөн үү? За тэгвэл ийм арт ба штэ зайсандаа баригдах ёстой дахиад нэмээд. А тэр яамагта баригдах ёстой штэ. Тэгэхээр ийм арт одоо тэр компанийн бол гэж газрын асуудлахаа шийдээд гэж байгаа хөөхгүй. Энийг шийдээд өгсдөл байхгүй тийм үстэ. Тэгэд яамагт нь ийм арт нь байж тий яамагт нь тэр одоо өшөө одоо парк марк одоо имлэг мэмлэг сургалт тэр хавьд бүх юм байгуулах хэрэгтэй байхгүй бид нар ч одоо нэг жоохон хуучинсаг юм үзэл бодолтой байгаад байгаа. Улаанбаатар хотын улаан төвд байж таа нарантуул гэж зах байгаа. Бүх хотоороо тийшээ очдөг. Ганцхан худалдаанд байгаа шүү дээ. Зах. За энэ жишээгээр одоо юу гэдэг нь одоо
100 айл байна. Тэгэх гэхмэшлэн ингээд энэ төгжрлийг бий болгодог голомт тахгүй. Тийшээ чи очиж байгаа хэдэн 10 мянган машины урсгал чинь тэр замаар сүлжилдэж явж байгаа шүү дээ. Одоо ер нь бол юмнууд өөр болж байгаа. Хүний хэрэглээ айгүй тийм одоо цэгцтэй болж байгаа. Хайбрид болж байна. Тий, одоо хүн одоо юу гэдэг үлэрл болго нөгөө нэг гутлаа аваад өмс нэг цамц аваад өмс гэдэг юм чинь айгүй баг болж байгаа. Хүн бол байгаа юмда сэтгэл ханамжтай нөх юм гоё ганган одоо дээр үе шиг юм итал гутал мутал гэл ингээл те эсвэл одоо ганган бичаг өмс гэдэг нь тэрийг байн байн солиод баг. Тийм шаардлага хэрэгцээ айгүй баг болж байна. Сая одоо коронавирусээр бүх одоо амьдралын юм айгүй өөрчлөгдөж штэ. Хүн бол нэн шаарлагтай өөрөө хэрэгцээг л хангаж байгаа хөөхгүй. Тэгэхэр зэрэг одоо яах ёстой вэ гэхээр бид нар ягаад наран туулыг юм шүү дээ тэр олон мянган лангуун доторс ижилхэн юм зардаг лангуун зөндөө шүү дээ. Тэгэхээр наран туул ягаад тийм бөөнөр дээ байх шүү дээ нэг газар. Тэгвэл ягаад сонгон хайхын дүүрэгт ягаад наран туул байж болдгүй. Ягаад ярмагт бас тийм зах байж болдгүй. Гэхдээ тийм задгаа шүү дээ. Айгүй орчин үеийн маягаар товчлуулаад төлөвтийн гоё хийгээд ягаад байж болдгүй тийм шүү дээ. Ягаад дүүрэг болгонд барилгын том худалдааны төв байж болдгүй. Ягаад заавал тэр одоо хувийн хвшил хийх хэрэгтэй юм. Яагаад тэрийг бид нэр төлөвлөж болохгүй байгаа юм бэ? Ийм асуудлууд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол юм айгүй энгийн. Бид нар одоо жоохон юм хуучин үзэс сурталасаа ингэ салах хэрэгтэй. Одоо залуусаа яг өөр юм өсч штэй. Бид нар энэ нэг юм одоо төвжирэлт өчнөө цагаа ингэ өрөөд сая төвжирлийн тооцоол гарсан мүлээ. Нэг айл нэг өрхөө штэй 60 мянган 60 мянга төгрөг алдагдлуулж байгаа сард. Тэгээ энийг тооцох юм бол жилээр тооцох юм бол хэдэн 100 тэрбум явж байгаа. Тэг хэдэн 100 тэрбумч бид нар зүгээр ингээд цуглуулад асуудлаа шийдэж болох уу гэвэл хамтын хүчээр энийг шийдэх бас боломж болцоо байгалахгүй. За ингээд ер нь айгүй гоё ингээд суур гоё сайхан хоттой болчих л доо. Тэгэх юм бол за хэдүүлээ одоо соёлтой болъё гэж ярих боломжтой болчиход байгаа байхгүй. Тэгэхгүй ингээд нэг ийм жижигхэн зам дээр ингээд хоорондоо ингээд баг барьцлагаа да зодолчихгоо. Тэгээд ингээд үйлснаар чи соёлтой бай гэхээр зэрэг нөгөө соёлынх нь суур нөхцөл нь байхгүй байхгүй. Тэгэхээр бид нар эхлээд ийм гоё дэвсэр хэрэгцээ шаардлагыг хангаж чи дараагийн юм ярья гэж бүх нөхцлөө сайхан ингээд бий болгочоод тэгээд соёлоо ярих нь дис дараалаараа зүв гэж бодож байгаа. Одоо ер түрүү ярьжсэн нийслэлийн одоо нийтийн тээврийн төсөл дээр ажиллаж ирсэн ингээд сая энэ одзур байх бол бас их олон талаас нь танилцуулж одоо тайлбарлалаа шүү дээ. Ингээд тэр үйлчлэгээ төрөлжүүлэх хэрэгтэй тий дүүрэг болгон тиймэрхүү одоо үйлчлэгээнүүдийг төрөлжүүлээ явуучвал бүгдрлийн одоо ч үгтэй саармагч нэг юм ярьж байна. Чиний хувьд одоо бас харахад ер нь бол нийтийн тээвэр бол төвжирлэг бол 50% хүртэл бууруулах судалгаанууд байдаг. А миний яг уу өсөж төрсөн одоо Лондонтой жишээ ярих юм бол англичууд бол бүгд их сургуулиудаа ингээ хотоос гадагшаа гаргацдаг. А тэгээд хөгшчүүд нь болохоор хотынхаа гадна амьдардаг хаос энэ ч юм уу тийм. Тэгэхээр хотод хин амьдарч байна гэхэлэр ажил хийдэг хүмүүс л байна. Тэгэхээр энэ бас төвжирлийг бас бууруулдаг тийм. А тэгээд Лондон болохоор өөрийн тийм зоны бүстэй 1-р зон, 2-р зон, 3-р зон гэж яВДэг. А тэгэхээр зон руу орох тусам илүү татвар төлдөг хөөхгүй. А тэгэхээр хүмүүс яаж яана гэхэлэр хөдөөнөөс ч юм уу хотын захаас орж ирж байгаа хүмүүс зон 2-ийнхаа одоо цэг дээр навч машина парклчаад зон 1 рүүгээ орохын тулд нийтийн тээвэр ордог. Инхлээр хотын төвөнд төгжрөлгүй байдаг. А жишээлбэл Оксфордын гудамж гэх юм бол Оксфордын гудамж нь зөвхөн дугуйтай хүн автобус хоёр зарчих хэрэгтэй. А мөн такси явах хэрэгтэй. Машин явах хэрэггүй. Инхлээр чи ингээд тэр чин хотын тэр өөрийн гэсэн соёл нарагддаг. Лондон чин ингээд улаан автобус ихлээр Лондон харагддаг тийм хар такси ихлээр Лондон. Тэгэл дугуйтай хүн гэвэл цаанаас ингээд нэг Лондон ингээд уур амьсгал бүтээд Матч бас сонсоо. Өөр өөрийнх нь юу гэх юм бэ шүү дээ. Өөрийнх нь энэ дээр нэг сансан дээр нэг юм асууад таадис. Одоо манай хүмүүс чинь ингэж ойлгоод таш шүү дээ. Ерөөсө сошиал медиа ялангуяа Facebook бол бүхнийг хэмжих хэмжүр. А тэрнгээр ер нь юуг нь тэр мэдээл. А тэр мэдээл үнэн худал нь байх тэр линкэр үсэрч орох биш те. Ерөөсөө тэр лайкны тоо гарчиж байгаа. За 1000 лайк 200 шир үний юм байна гэдэг те. Тэгээ сүүлд нэг юм арлаа. Би зүгээр асууж байгаа шүү. Нийтийн тээврийг үнгүй болгоноо гэдэг юм явж байна. Та дэмжиж байгаа бас нилээд идэв юм байна. Бид нар ч бас нэг оюутан байхад айгүй хавтуусаар явдаг. Тэ угаасаа ингээл хороол руу 21 гэхэл таны 41 4 5 6 гэсэн чинь тэр 21 номерын автосараа дарчлаа. Би бол 21 номерын автосаа айгүй хүлээж хороол руу ахуй чигээр буугаал явдаг л байсан. Тэр үед л кондуктор бол одоо ашиггүй ажиллаж байгаа нэлт мэддэгдэл байсан.
сүүл тэр нөгөө нэг захимжцны дараачсан суугаа явчих тал над мэдгэжсэн. Ер нь би бол миний хувь хүн бол үнгүй юм гэдэг бол тэгэл үнгүй л байдаг гэж би боддог. Гэхдээ энэ Улаанбаатар хотын төвлөрөл түрүүн одоо янз янз шийдэл ярьлаа. Энэ төвлөрөл бүгдрэлийг бууруулахад автобус үнгүй болсноор хувь нэмэр нь хорхоо. Эстоны жишээ гэдэг баг те. За яг нь ийм байдгийн. Наад чараа юм багхгүй. Бид нар шүү дээ. Яг наад асуудал шиг ярихаар шүү дээ. Нэг тийм хайрцаа ярих хэрэгтэй байхгүй. За тэр сая ингээд Лондон ярьж шүү дээ. Лондон чи юм багхгүй. Улаанбаатар хот биш те. Лондон бол дэлхийн хот байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаар төв шүү дээ. Улаанбаатараас хэд дахин ч том юм мэдхгүй. Ямар ч асар том бот. За тэгэхээр тэнд шүү дээ. Замын хайрцаа өгөхгүй. Зам машин хоёр хайрцаа байхгүй. За хэрвээ нэг машин авах юм бол шүү дээ. А тэр машины урталт нь шүү дээ. Таван машин явах хэмжээний автоцам сул байх хэрэгтэй байхгүй юу? Аха. Тэгээ одоо ингэж манай дор бол шүү дээ. Улаанбаатар хотод 1000 км зам байгаа байхгүй юу? Нийт. Тийм нийт тийм. А 600 мянган машин байгаа. Тэгээ нэг машинд ногдсож байгаа зам нь шүү дээ. 11 м квадрат байхгүй юу? 11 м квадрат. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр манай зам нь шүү дээ тий. Тав дахин баг. Эсвэл тав дахин их машинтай гэж тооцоо гарч байгаа байхгүй юу? Тэгэхээр хэрвээ биш те бид юу гэдэг за машиныхаа тоог багасгая. Одоо сая манай залгий өрс те. Машиныхаа машинаа үнд оруулъя гин. За тэгээд нөгөө буруу өрөлттэй машиныг үе айлд гин те. Ингээд энэ асуудал ч өөрөө нэг хүний эрхийн асуудал байхгүй юу? Бид нар ч юу гэдэг ахトゥ хамаатан садна. Чи бити машинаар яваа гэж хэлж чадахгүй штэ. Тэгэхээр тэр асуудал ч арай жоохон юу гэдэг артикал үзэл очиж байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар биш те. Богн хугацаанд тийм үү 5 жилийн хугацаанд бид нар арай илүү жоохон менежмент тал дээр ажиллаад нөгөө Батүүл зөвхөж байх үед нөгөө нэг дугаар хязгаалт ярьж гарсан шүү дээ. Тэгэхдээ яг нэг 4 жил барьсан байхгүй. Барьсан л байхгүй 4 жил. Тэгэхээр бид нар ирээдүйд л үгүй тэмүүлэх хэрэгтэй байхгүй. Одоо ямар технологи орж ич инэхээр түр нийтийн тээвэр ярьсан тийм үү. Одоо 5G гэдэг юм нэвтэрч байгаа. 5 орнд нэвтэрч байгаа. Англи, Америк, Япон, Солонгос, Хятад ингээд 5 орнд биш тест хийж байгаа. 5G нэвтрсэн тохиолдолд биш те жолооч хүм машин явна. Жолооч хүм машин. За жолооч хүм машин явах юм бол бид нар shared economy болох гэж штэ дундын машинууд явна гэсэн үг. Зүгээр ингээд коноп дараал грич хаажууд байгаа машин орж ирээд тэгээд дуртай газар явна. Дуртай дургу энэ чиглэл рүү явна. Гэхдээ яг уу Монгол улсад бол 5G бол биш те 2023 он бүртгэн. За нэвтрүүлэх хугацаа нь бол одоо дахиад цаашаа 2 3 жил 4 5 жилийн асуудал байгаа шүү дээ. Энд бэлтгэх хэрэгтэй байхгүй юу? Энд бэлтгэх хэрэгтэй. Энийг бид нар ирээдүй гэж хараад ирээдүйд нь дэлхийн нийтээр ингээд явж байгаа тийм соёлыг бид нар урьдчилаа тэрэндээ бэлтгэхгүй бол тэр үед мэлтних юм бол бид нар шууд нөгөө хотуудаас ч бараг 10 20 жил хоцорч шүү дээ. За бэлтгэхийн тулд яах вэ гэхээр авцамынхаа шүлжээг янзлах хэрэгтэй. За аажмаар байна шүү дээ. Нөгөө манай залуу ярьсан машинууд тавьдаг шаардлага ярих хэрэгтэй тийм ээ. Тэгээ нөгөө харьцаанд тааруулах нь шүү дээ. Харьцаанд тааруулаад за тийг хаягжилтынхаа асуудлыг шийдэх хэрэгтэй. Тэ одоо манай чинь одоо хаяга зааж өгөх гэж одоо асуудалтай шүү дээ. Тэрний байр ямар дугаар байх вэ? Дугаар байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр ухаалаг машинууд чи ямар одоо системээр явах юм тийм ээ. Ямар хаягаар явах юм. Тэр хотхны тэр тэдэн тоот гэх юм бол тийм дугаар байдгүй л байхгүй. Дугаар ч дандаа гудамж тий гудамжныхаа дугаараар явна штэ. Тэгэхээр тэр нөгөө машины хилэн тааруулаад нөгөө нэг хаягжилтынхаа асуудлыг тэр хаягжлаа шийдчих юм бол ингээл delivery delivery гээл ингээд автобус тэр юу гэдэг юм бүх асуудал шийдэгдэх байхгүй. Тэгэхээр суур асуудлуудаа шийдээд тэгээ урьдчилаад юмдаа ингээд бэлтгээд ингээд явах штэ. Би тэгж ойлгож байна. Та тэр юу гэж бодож байна? Үнгүй болоо шийдэгдэх үстэ. Гэвь үнгүй болсон ч гэсэн явах зам нь байхгүй үсттэй. Одоо төртөл дөрөнгөө тэг зөксөлт рүү ойртсон байгаа шүү дээ. Бид нар уус юм дөгцсөн. 5% гэп байгаа байхгүй юу? 5% л юм заяа. Тэгээд тэр ер нь бол тэг зөксөлт рүү орсон гэсэн. Тийм. Тэгэхээр эндээс одоо гарахаар замуудыг бол одоо богино хугацаанд шидэж 5 жилийн дотор тийм үү? Төрөө би ярьсан тийм. Нөгөө голомт одоо төвжилийн голомт болж байгаа объектуудыг гаргах. За тэгээ нү цагийн зөрүүнийг зөрүүлнэ. Зөрүүлнэ. Ингээд ховын сургуулиуд бүгд 8 цагт чи амар айгүй одоо юу гэдэг шугамн сэтгэлгээгээр ярьж байгаа хэрэг шүү дээ. Тэгэхээр
цаг 8 цаг. За 8 орооны цаг л шүү. 2 ингээ ойролцоо сургуулийн цагийг зөрүүлж 30 минутаар ядсан. Тэ ядаж 40 минутаар ч юм 30 минутаар. Нэг 8-аас нөгөөх нь 8:30-аас ингээд гоё ингээд гоё менежмент айгуу гоё ингээд. Тийм. Айгуу гоё тоглолт ихс тоххой энэ дэр. Би сая өнөөдөр юу харлаа та? Сая ингээд үнгүү үнтэй ч яхаа. Одоо манай ч бол ингээд үнгүү ингээд тэгнэ ингээд тэжтэй. Хэсэг бүлэг хүмүүс. Надад айгуу талархалтай гоё санагдсан юм. Сингапурт нөгөө юм Apple Watch зүүж байгаа хүмүүстэй нөгөө усаас нэг мөнгөн тийм урамшуул олгож байгаа $280 орчмий. Тэр нь яаж юм хэрэг энэ дэр байдаг нөгөө medical ID-г эрэгтэн ингээд бүртгэлжээд ер нь эрүүл мэндийн ингээд цаанаас нь хянж эхэлж байгаа гэж аахгүй. Тэгэхээр бас нэг ийм ухаалаг шийдлэр уулна оруулах зүгээр юм болов уу гэж би бас их бодоод байгаа. Дөрөвний дээр нөгөө хотын соёлжилттэй шүү дээ тий. Тэн дээр одоо маадгүй 90 оных хүмүүсийн тэр сэтгэлгээ тэр хүмүүсийн бие биендээ хандчихсан хандлага тий. Тэр соёл ягаад тэр үеийн хүмүүс тийм тайван амгалан байсан юм? Ягаад тэр хүмүүс тийм нэг бие биендээ тийм одооч гэх юм уу тийм нэг харьцааны одоо бие биендээ хүлээлт үүсдэггүй юм байсан, стресс багтаа байсан тий. Энэ нь бол одоо би бол юу гэж харж гинүү гэхлээр манайх нөгөө 10 дугаар хоролд амьдэрдэг байхгүй би. Тэгээд одоо байрлагууд нь одоо айгүй олон жил болоо 20 30 жил болоо хуучирцсан. Дундуур нөгөө нэг жан зэн шаваарлцсан байшин цагаа барьцсан тий. Тэгээд дээр нөгөө нэг байшин дээгүрх ингээд цахилгааны уцууцсан аалзны тав шиг болцсон. Тэгээд яг тэр үед яаж шийдэд байсан бэ гэхлээр нөгөө хүмүүсийн ногоон байгууламжийн хүнд нь хангалттай хүрэлцгээр хийцсэн байт. Тэр хавьд нь соёлын асуудлынх нь асуудлыг шийдтсэн байт. Тэгэхлээр тэр хүмүүс нөгөө ойрхон өөрх нь үндсэн хэрэгцээнд хангагдаад тэгээд ингээд нэг байхлаар нэг жоохон тай амгалан байдаг байсан болов. Одоо бол ингээд гараал байшин цонх байх. Тэгээд азнаар байхгүй тий. Инхээр одоо хүмүүс стресс улам нэгсээд байдаг болов гэж би. Тэгээд тэрнээс соёлыг бас тэрнтэй их холбоотой гэж мэд. Бас одоо ер нь дэлхийн нийт одоо Финланд, Солонгос өдөр чи хувийн сургууль гэдэг 10 жилийн сургуулийг бүгдийг зогсоочлаа шүү дээ. Бүх боловсрол эн чинь юу байхгүй. Одоо нийгмийн ардчлалын үзэл боёо иргэн төвтэй хүмүүд хизээч одоо энэ зайсангийн American School тийм хувийн нийтийн гэдэг юм ялгарчлаа гэж үү? Тийм энэ чинь үнийн талаас ялгуурлан хадгалт өгч байгаа байхгүй. Болсрал гэдэг бол жигд байх хэвээр. Бид нар чинь Монгол улс ч юм бол ардсан нийгэмт уус байхгүй. Ардсан нийгэмтэй ихэр бид нар одоо нэг нь ингээд төрүүлж яваа. Чи юм уу болсрал үнтэй аваад нөгөөдөл хай гэсэн үг биш байхгүй. Одоо тэр тусмаа одоо нийгмийн ардсан эргэн төвтэй нийгмийн ардсан үзэл баримтлал бол хүмүүнлэг ардсан улс шүү дээ. Бид нар чинь үндсэн хөлөнд байгаа хүмүүнлэг иргэний ардсан нийгэмд амьдарч байгаа. Би одоо толготын тэр батын хүү болдогдөг залуу одоо энэ үнтэй сургуулийн энэ хоёр нийгмээс авах одоо хайр халамж болсрал эрүүл мэнд бүгд тэгшхэн байх хэрэгтэй байхгүй хүний эрх талаас энэ зарчим тэгэхгүй одоо бид нар чинь ингээд нэг төлбөртэй сургууль гаргаж ирээд тэр чинь бас ингээд зөөж байгаа бас маш том дүгжрэлийн бас том юм болж байгаа байхгүй хороолоос зайсан руу өдөрт хүүхдгийг өглөө нэг зөгөөд орой аав нэг хүний амьдрал тэр чигээр хүүхд зөөсөрөөд дуус нэг талаар тэр ээж аавынхаа одоо хамаг залуу насны одоо бас зам дээр төгжөөж амьдарч байгаа энэ бас нэг талаар хүн болж төрснөх бас өөрөө бас сайхан амьдрах хэрэгтэй ажиллах хэрэгтэй хүүхдүүд зүр гэргийн сургууль руу явдаг бол ч хийнд амрахгүй сайн өнгөрсөн жил солонгос чинь хувийн 10 жилийн сургууль гэдэг бүгдийн зөвсөн Финланд бүр аль дээр зөвсөн одоо миний бодлоор одоо эргэн төвтэй нийгмийн ардсан үзэл баримтлал үндсэн хуулийн зарчмын дагуу явах юм бол бид нар энэ сургууль зөвсөх хэрэгтэй бүх сургууль ижил төгшөв нийгмээс авах юм бол бүгд авах хэрэгтэй өдөрт нэг цаг ажилдаа явахдаа төгжирдэг буцахтаа гэртээ ирэхдээ хамгийн наадалт шүү дээ нэг цаг төгжирдэг хүний одоо зам дээр өнгөрөөсөн хоногийн тооцоо 365-аас 14 хоног нь 24 цагаар хонсон юм шиг зам дээр өнгөрч байгаа байхгүй эн чин алтан сайхан хайрын цаг те цагийг бол юугарч өмсөхгүй шүү дээ бид нэр гэрүүлдэ цагаа зарцуулах хэвээр одоо очиод хүүхдүүдтэйгээ сайхан тоглох хэвээр хоол ундах хэвээр миний манай 3 хүүхд 3лаа байрны гадны сургуульд явдаг л та. Улаанбаатарын залуу хүмүүсээс уучлаар залуу хүмүүсэл гэр бол одоо нэг нь бол одоо ажиллаа хийгээд нэг нь бол үр хөвтөл зөгж амьдэрч яг үнэндээ бодит байдал юм л өдөржингөө төгжрөөл өнгөрдөг. Дээр нь одоо бас Улаанбаатарын тоорчлт гэж аамар юм байна.
одоо ногоон байгууламж дутмагаас одоо энэ тоосчил чи хүний эрүүл мэнд урт наслал тэр хорт амтар мавтар юм чи гол нь одоо Улаанбаатарын ингээ утаагүй болчихсон гэсэн ингээд алсаас Улаанбаатар гараад дарахаа дээр нэг саар л байгаа тэр юу вэ гэхлээр нөгөө нөгөө хот төлөвлөлтийн нөгөө нэг юм чи алдагдцсан тэгээд нөгөө тоосчил чи баг тэгээд тэнд бол ногоон байгууламж л одоо тэрийг ганц зэвэрлдэг ганц арга тэрнээс бид нар одоо салхиар үлээлгээд тэр тоос энэ тэрийг алга болгоод насчилтаа өөртөө эрүүл байх гэдэг нь бас зөв зарчим бол 30 таа штэ нийт газрын одоо газрын эзэмшигчийн газрын 30% нь барилгажуулаад 70% ногоон байгууламж автомашин зөвшөөрөх хэрэгцээ үйлчлэх байгаа ч тийм үйлчлэх гэсэн үед ингэ шигддэг байсан юм билээ бодрог тэр үйлчлсэн за яах вэ сая сургууль ярьсан штэ би тэгээ бодж ил сүүлийн үед нэг ийм яриад байгаа хувийн сургуульд хаа гэдэг аахгүй аа хувийн сургуульд одоо яг ямар буруу байгаа юм бэ тийм А эсрэгээрээ биш те улсын сургуулиудаа сайжруулах хэрэгтэй биш үү? Би хаа гэж хэлээгүй. Ижлэхэн болох гэж байгаа байхгүй. Та яа гэсэн байхгүй нөгөө. Юу нийгэмд нэг тийм одоо юу гэдэг юм бас одоо буруу үзэгдэл яваад байгаа байхгүй юу гэхээр бидний биш те өөрсдөө хинтэй харьцуулах уу гэдэг аюу сан бодох хэрэгтэй байхгүй юу? Одоо манай улс ямар улс вэ? Манай улсын нөхцөл юу вэ? Бид нар эдийн засгийн хувьд хинээс хараатай вэ? Тэ? Бодлогын хувьд хинээс хараатай вэ? Айгу юмыг зүгээр харах хэрэгтэй. Нэгдүгээрт а хоёр дахь юм бол штэ а улсын сургууль өөрөө сайжрахгүй байгаа учраас тэр шалтгаанд бол хувийн сургууль буруугүй байх буруу байхгүй гэж би бодож байгаа. Тэгэхээр үүдийн оо бүгднгийн оо хувийн сургуульд болоод улсын сургуулаа улсын сургууль болох гэж байгаа бол тий тэр чинь одоо хэрвээ улсын сургууль сайжрахгүй бол яах юм бэ гэдэг асуудал гарна шүү. Тийм биз дээ. Энэ Америкт 6 сар тэнд сураад амьдэрчээ. Тэгээд энэ чинь гэж байгаа улсын сургууль гэж байна, хойн сургууль гэж байна. Хоёулаа байна. Гэхдээ ингээд англиад үзэх юм бол улсын сургуулиуд биш дотроо өрсөлддөг байхгүй юу? Өрсөлддөг. Улсын сургууль дотроо муу сургууль ч хэд байна, сайн сургууль ч хэд байна. Хойн сургууль дотроо ч гэсэн сайн сургууль ч хэд байна, муу сургууль ч хэд байна. Бүгдээрээ сайн гэж юу байдаггүй юм байлээ. Яаж хийж байгаа тол бас нэг юм зөрөө гардаг. Гэхдээ нэг л асуудал байгаа байхгүй юу гэхээр хөрөнгө оруулалтын асуудал байгаа байхгүй. Тэр Америкийн одоо Вашингтоны тэр нэг одоо хөдөө гэж яриа тий хөдөө. Тэр нэг хүүхдэд байна шүү дээ усаас нь ч гэж байгаа тэр тойргоос гэж байгаа. Тэр тойргийн төсөөс нэг хүүхдэд 32 мянган доллар зарцуулдаг гэж байгаа. Нэг хүүхдэд нэг жилд Улаанбаатарт ид зарцуулт юм бол 180 доллар. Гэхдээ тэр 180 доллар чи одоо яг зарцуулт нь бол зүгээр нэг тоос барьлах байшин барих тал зарцуулж байгаа шүү. Тэр сурах бичиг байхгүй тэр одоо тэр багш нарынх нь одоо чадварыг дээшлүүлэх, мэжлүүлэх гээл ингээл айгүй том асуудлууд. Тэр ямар ч хөрөнгө оруулалт байхгүй. Тэгэхээр энэ чинь хөрөнгө оруулалтын асуудал болчихж байгаа байхгүй. Гэхдээ энэ дэр нэг юм байд юм лээ. Одоо чинь хот гэд байх юм бол та гадны жишгээр ярих юм бол ингэж байгаа. Төсөвч нь одоо ингээд би даасан байх ёстой гэж бохоггүй. Ямар нэгэн татаас зээл мэл авахгүй. За ингээд хот гэж байхад бол яг би гадны жишээ ярьж штэ тий. Газрын татвар орон сууц эзэмшиж байгаа хүмүүс татвар төлдөг. Тэр нь айгүй баг. Одоо юу гэдэг нь зарим газар 1%, зарим газар 0.5% гэдэг юм. Зарим газар бүр 0.1% байна. Гэхдээ энэ төсвүүдийг бүгднийг бацж байгаад хинт зарцуулт өгөхөөр хүүхдүүд нь эмнэлэгт цагдаа цагаал команд гэдэг ингээд нийгмийн ийм одоо дэд бүтц зүрх эргэж хийж байгаа хөөхгүй. Тэгэхээр бид нар өнөөдөр яаж байгаа вэ гэхээр бид нар байшин эзэмшиж байгаа хүмүүс татвар багхгүй газар эзэмшиж байгаа хүмүүс заах тодорхой хэмжээнд татвар байгаа. Гэхдээ тэр татварууд нь хаашаа очдог улсын төсөв рүү явчихдаг. Улаанбаатар хот нь өөрөө зарцуулах мөнгө нь айгүй бага. Ингээл ийм асуудлууд айгүй их байгаа даахгүй. Тэр үед аюу гэдэг хөрөнгө оруулалтын энэ асуудлуудыг зөв айгүй тийм хуульчлаад ингээд бүгдийн нэмэх замаараа нэ оруулал асуудлууд шийдэгдэхэд бол амархан л та ер нь бол. Тэгээ одоо нэг засаг захирааны хуулиар одоо нэг дүүргүүр те. Тэгээ би даасан төсвийн байдлаа өгч байгаа. Тэгээ саяны тэр хотоос хэрэгжүүлдэг нэг хот нэг стандарт. Энэ бол бас та бас айтайхан зөв зүйлтэй яваа төсөл гэж бод тийм. А жишээ нь одоо ер нь бол манай хотч одоо бас нэг тодорхой хэмжээний хугацаа өнгөрчлөө
Яа юу одоо эхнээсээ барилгууд нь хуучраад эхэлсэн тий. Одоо ингээд тэр амьдарч байгаа хүмүүсийн одоо ая тухтай амьдралын асуудал байна. Эхнээсээ одоо 40-50 жил болцоо одоо манай 10 доор оролт бол одоо олон байрнууд байна. Нөгөө орцыг нэгж бодсаар гадгүй барууд 3 ураатаа бодогтой болцсон. Тэ. Одоо нөгөө нэг дулаалгын асуудлын тухайн үедээ бол одоо байсан бол одоо ялчгүй салхи шоронда гандаад хүүтэн болцсон. Тэ энэ ингээд бүх ачаанууд ингээд хот дээр одхон удахгүй одоо ингээд юу нэг ингээд шил шилээ дагаал хурж ирнэ. Яг та хэд маань бол аюу гой гой талаас нь олон шийдэл ярьж байна те. Би бас ингэж бодоод байгаа юм. Ер нь бол яаж ч өөрчлөгдсөн хүний хандлага аюу чухал юм шиг байна. Зарим нэг хүмүүс нь бол өөрчлөлтийг хийх зориггүй байна. Зарим хүмүүс өөрчлөлтийг хүсэхгүйгээр бах байдгаараа л бай гэж бодож байгаа шүү. Одоо жишээлбэл зарим одоо ингээд бидний үеийн гэж үеэр хуваах нь юу вэ? Ямар зарим нэг залуучууд бол байраа зараад жишээл байр авахгүйгээр өөртөө хашаа байшин бариад. Тэгм хүмүүс суучны хашаа байшин өнгөтл онцгой амьдрал гэж бодоод тоглосон нэг эко орон сууц бариад эко одоо тэр нэг ариун цэврийн өрөөгөө шийдээ тэ ногоон байгууламжаа бүр нэлээ их болгочихсон. Дээрээс нь хашаандаа айгүй хариуцлагатай амьдарч байгаа хүмүүс айгүй их байгаад байгаа юм шиг байна. Тэгээ төвдрөл гэдгээ яг ингээд нэг зарим хүмүүс нь байшингээ ойлгоцсон, хөгжил гэдгээ яг байшингээ ойлгоц. Тэгэл заавал тэндээ байгаал гэр дотроо л ингээд 4 5 чигцэлтэй чамаг байгаал гадаа ингээд ногоон байгууламж байхгүй. А би дахиад нэг бас айгу та хэд мөр одоо тавчгаа хариулаад заяа. Цаг бол одоо ингээ зөндөө сэдв ярил сургууль ярилаа, дэлхийн сургууль ярилаа, нийслэлийн хөгжшөл. Би нөгөө түрүүнийх аюунд дэр жоон залруулах гэжтгөө. За тийг. Би сургуулиудыг хаах гэж хичээлээгүй шүү. Тэ. Энд чинь бол бас жигд байхаа гэсэн шүү дээ. Энэ нь бол яг хаа манай би нөгөө их зүсмэр хичлээс сурсан одоо төрсөж хүний их талаас нь ингээ яриагаар энэ чинь маш том ялгуурлан гадуурхалт. Уудахгүй 5-10 жилийн дараа би тэр сургууль төс чи зүгээр мө захын хорлын сургалгын хүүхд төртл өөрөө төр чиг тэлгүй болох байхгүй хүний эрх үндсэн хуулийн зарчим гэж байгаа. Бид нар чинь тэр хүмүүнлэг ардсан нэг цогцлон бүтээж байгаа хүмүүс бол заавал бүх хүн жигд одоо зайшгүй авах, сурч боловсрох, эрүүл мэндэ хамгаалуулах, амьд явах эрхээ хүн ижил тэгшин эрх идэх ёстой гэдэг л би зүгээр тайлбарласан. Энэ бас төгсрлийн бас нэг шалтгаан болж байгаа шүү л үзэж байгаа. Би одоо жоохон манай нэвтрүүлч нөгөө эриг юм ярьдаг. Тэгтээ жоохон сөрөг юм руу орох гэдэг. За би өөрөө одоо нөгөө социологч мэрэгчлээ. Гэтэл мэрэгчлээ алдах хүнд бол янз янзын суур судалгаанууд авах уншнаа багш нараас авч. Дээрээс нь одоо барилгын салбарт барилга барьж байгаа компани гүйцэтгэлээр ажиллаж байгаа. Сүүлийн нэг жил хугацаанд барилга бас ямар яаж босох хэвээр тэр ингээд харж байна. Нэг зүйлийг ерөөс хүмүүс ярихгүй байна. Юу гэхээр хүүхдийн тоглоомын талбай дээр тоглож байгаад амнасаа алдсан хүүхдүүд авих олон болж байна. Тоон. Сүүлд одоо жишээл тэр нэг турбан дээр зүгээр ингээ гараа тавьснаас болоод тогон цохиж насварч байх жишээний тий. Яг бидний үед бол жишээл нэг жоохон тоглоомын талбайгаас хомс байсан болохоор гараж даавал тий. Бидний энэ ч бас гаражийн сорвчтай ингээ унж явж байгаа. Тэгээ хойдуулаа нэг олоолаа болохоор тоохгүй ингээл явжсан. Одоо бол арай өөр нэг юм шүү дээ тий. Тэр хүүхдийн тоглоомын асуудал дээр жоохон би нэг таа гэдгийг бас жоохон уриалж яриулмаар байна. Жоохон хариуцлагатай байхгүй бол тэр хүүхдийн тоглоом бэлгэдэлийн төдийнөд тоглоом хийгээ тавьчихдаг. Нөгөөдгөөр тоглоом биш хүүхдэд шоколад шоколад болоод дууссан. Зарим тоглоом нэг мангас юм шиг тий. Дутуу мутуу юм өнцөг мөнцтэй таригдлогоо нь хагалж гэж байгаа юм шиг. Би одоо хүүхдэд оснаас хаш агүй их юм андардаг болч тийм. Тэр хүүхдүүд бол би юун хүүхдийн тоглоом тоогчгүй явж байгаа юм шиг. Тэгээ одоо манай байрныхаа сөөхөн групп тэр агүй хөвчтэй хүмүүс болсон шүү дээ. Одоо энэ онц шохо. Тэр хүүхдийн тоглоомыг би бол тэгж бодоод байгаа юм. Би азар нэг багаасаа нөгөө манай аавч өөр урлагийн хүн шүү дээ хийдгээл одоо нэг урлагийн хатаар тэгээ нэг байрны ах нар чинь нэг гайгүй хүрээллийг дагцсан болохоор нэг юм гоё дуу сонсдог гоё хөгжим гоё хүн гоё хувцс гэх тийм юм татагдцсан. А одооний хүүхдүүд бол яг хэдийн ингээ гар утсаар авч гадсан гадаа гараад хүрээлэн борчноосо гоё баймаар байгаа хгүй. Тэр хүүхдийн тоглоомыг яаж хийдэг хэвстэй юм яаж аюулгүй байлгах хэвстэй юм аюултай үед нь яагаад ингээ хариуцлах тооцдгүй юм. Тэгээд одоо манад нэг муухай жишг тогтчих. Хин нэгэн цөргөм тохиолдоход нэх их лайк авсан тэр пост. 8000, 9000 лайк. Тэгээд 400 шир дараа нь мартагдана. Дахиад нэг шин нийгмийн нэг сэдв, эсвэл хин нэгний нэг хов чигний сэдв. Тэр нь хоорондоо ингээд хогтолцохгүйгээр ингээд гацаад байгаа. А түрүү ингээд солонгосын олон орны жишээ, тэр ерөнхийлөгчийн нэг жишг байдгийн мэлэн ш. Иргэдний гар үсгээ цуглуулаад тэрэндээ хариулт авдаг. Тэрийг шийдүүлдэг. Манад одоо жишээл та хүмүүс бол өөрөө өөртөө салбартаа тэргүүлж яваа хүмүүс. Сая нэг хот нэгэн тот ярсных таны нөгөө нэг
хаалган дээр хуруугаа тавихаар хуруу дуудсан байдаг гэдгээс сая энэ хүүхдийн тоглоом орж ирлээ. Хүүхдийн тоглоомын талаа ямар явах хэвстэй юм бэ? Яаж шийдэх хэвстэй юм бэ? Яагаад заавал тэр барилга барьж байгаа юм бол хүүхдийн тоглоомыг огоороод ерөөсөө ингэ 4-5 оронд нийлээ. Одоо бол машины зөвсөн. Тий. Одоо бас нөгөө төр хөвгөө сая ярьлаа. Одоо нэрийг хэлээ яг маш олон сайхан барилга барьж байгаа томоохон компаниуд нь шүү дээ. А тэр компаниуд одоо харин эсэргээр хүүхдийн тоглоом ногоон байгууламж сайн хийснээр орон сууцныхын үнэн өсөөд байгаа юм шиг надад анзаардаг. За би яг би хайруулъя за. Наачаар асуудал нь шүү дээ. А асуудлын одоо юу гэдэг гол занглаа учир шалтгаан гэж байгаа. Тийм. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол шүү дээ Улаанбаатар хотыг одоо төвлөрүүлэх тийм бодлого баримтласан байхгүй юу? Тийм. Татгшин. Би одоо тийм. Тэр нөгөө шалтгаан нь болохоор нөгөө дулааныхаа манайхсны өвлийн улирд нөгөө дулаан амч нөгөө цахилгаан станц дулаанаар ингээд халддаг тийм. Бид чинь өвөл аюу хүүтэн хотод амьдарч байгаа шүү дээ. Тийм шалтгаантай гихтээ. Гэхдээ одоо нөхцөл байдал өөр болчихж байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Нэгтршаад дусцсан. Нэгтршаад дусцсан. За. Тэгтээ энэ процессд ямар алдаа гарсан юм бэ, тийм үү? Аа. За. Барилга бариад дуусаад ашиглалтанд орохоос өмнө нь шүү дээ. Айгүй олон юм уу шат өгөхгүй юу? Тэгээд хамгийн түрүүнд газрын гэрчлэл гардаг байхгүй юу? Аа. Захирамж гараад газрын гэрчлэл гардаг байхгүй юу? Газрын гэрчлэл гарчаад нэгэ зөвшөөрлүүд авдаг байхгүй юу? Ингээд зөвшөөрлөд авдаг. Тэг хамгийн сүүлд нь барилга эхлэх зөвшөөрөл авчаад сүүлд нь барилга комист өгөөд дуусдаг. За энэ дээр асуудал. Тэр зогсоолын асуудал. Тэр нөгөө хүүхдийн тоглоомын асуудал. Гэрэлтүүлэг, зам энэ нийгмийн дэд бүтцийн хариуцлагын асуудал энэ чинь хаана байна вэ? Тэр газар эзэмших гэрээн дээр хаана байгаа юм бэ? Барилгын компани тийм гэрээ хийдэг үү? Хит үихгүй шүү дээ. Барилгын компани олон нийтийн өмнө хүлээсэн. Хүүхдийн тоглоомын талбайг 50 жилийн хугацаатай, 30 жилийн хугацаатай ийм баталгаатай найдвартай ийм тоглоом хийнэ гэсэн гэрээ байна уу? Байхгүй. Тэгэхээр нийгмийн харилцаг одоо энэ барилга барих процессд хаана алдагдсан бэ гэдэг ийм асуудал байгаа байхгүй юу? Тэгэхээр уул нь олон шүү дээ. Одоо энийг зүг болгоё гэвэл бид нэг байрлалыг солих хэрэгтэй байхгүй юу? Эхлээд барилга барих цаг компани за та тоглоомоо хүүхдийн тоглоомын талбайг яг ийм стандартын дагуу аюулгүй урт хугацаанд дэдлгээтэй ийм тоглоом барих уу барьнаа за гэрэлч за да ногоон байлж барих уу тийм үү хідэн мод тарих юм бэ та одоо 100 айлын орон сууц барих чинь тэгэхээр 100 айлд одоо тохирсон тэр стандартын дагуу хэдэн ширхэг мод буут юу гэдэг зүйлэг тэр талбай барих уу за тэрийг гэрэлч за дараа нөгөө зогсоолын асуудал дараа нөгөө замын гэрэлтүүлгийн асуудал за тэгвэл энэ бол нийгмийн хариуцлагын гэрээг тэр барилга барих цаг компани хүлээчээд за та одоо гэрэлц учраас одоо барилга барьж болноо за тийм ингээ явахаар ингээ явахаар хариуцлагатай болж байгаа шүү дээ эргэж буух эзэнтэй болж байгаа хэрэг. Өнөөдөр хүүхдийн тоглоомын талбайг хариуцах эзэн байхгүй шүү дээ. Байх хинээс хариуцлах үүх юм. Нэг туслан гүйцэтгэл нэг компани эсвэл хятадын тоглоом авчир тавьсан юм шүү дээ. Тийм пиавер одоо нэг тийм одоо тэр заамаач л юу чи одоо одоо байрлал болгоны ард тийм нэг пиавер. Тэр манайх бол шал одоо яг одоо эсэргээр болчихдог байхгүй. Сургуулийн газарнаас дастаж аваа орон сууц барьчаад одоо манай хооронд жишээд байна. Одоо манай хооронд бүр засагтай хорон засаг дарга нь бүр сургуулийн газрыг татж зараа. Тэгээ амдриад өөрөө сүүлдээ нөгөө газар дээрээ гар ийсгэн зурлаа өөрөө орон суцсан нөрөө амдэрсэн. За энэ бүгд нэгэн санал болгох зүйл юм ус. Тэгээ энэ бол одоо бид нар чи уул найгаа хүмүнлэг байх хэрэгтэй байхгүй юу? Хүмүнлэг одоо энэ тал руугаа одоо явж байгаа. Бас энэ нөгөө нэг компани захирлууд ч юм да бизнес хийгээд тэгээ одоо ингэ дотор одоо бас хүннөөс сэржих стил гэж би боддог. Тэр саний гэрэлэх бол маш зүг. Гэхдээ ингээ гэрэлээд явж байгаад наад чи ууг нь бол ерхий төлөвлөгөө байгаа шүү дээ. Аягүй гой зураг орж идэг хөхгүй. Ерхий төлөвлөгөөн дөр орж ирэлээ эскиз батлагдсан. Наривчсан зураг дээр тэр чи өөрчлөөд нөгөө хэд нь хүлэн зөвшөөрөхгүй л хэвчтэй хөхгүй. Ерхий төлөвлөгөөгөөр энэ барилгын зурагч явах хэвчтэй маш том одоо гой тоглоомын талбайтай
ийм байнгутай тэнд байгаа ашиг сонирхлын зөрчилтэй нөхдүүдийн алдаа орсноос болоод эн чин маш стандартын бус болчиход байгаа байхгүй. Гэхдээ наа чи шүүхтэр очиод тэ барилга барьсан компани ялал гарчдаг байхгүй. Харин тэгээ эндхээр яагаад тэгэхээр хууль дүрм журамчдын байгаа байхгүй. Тэгэхээр эн чин бүгдийг өөрчлөх хэрэгтэй юм уу гэдэг. Суура хуулиудаа өөрчлөе, дүрмүүдээ өөрчлөе. Тэр барилгын норм ба дүрм гээд бүхэл бүтэн юм олон авцнууд байгаа. Ингээд эн чин хариуцлагын асуудал чинь хуультайгаа холбоотой байхгүй. Хариуцлага хүлээлгэж чаддаг ийм тогтолцоотой байгаа нөхцөлд тэрнээс буулах арга байхгүй шүү дээ. Тэгээ ойлоо яг хаа камер дээр нэг юм. Одоо ирэв үү? Та бүхэнд санал нийлт байна. Гэхдээ миний анзаараад байхад Монгол нэг хитсэн байгаад. Нэг ер нь хүүхдийн тоглоом байлбаг нэг голсуурал байдаг тийм. Нэг сакс, саксны талбай. Тэр нэг голцоогүй. Тэгээд голцоогоо гуйлгаж тавьсан тийм. Сөөгийн даргаасаа гэдэг. Тэгээд нэг анзаараад байхад хөгшин бэхжүүлтэй хүүхдүүд бол тоглох ямар ч тоглоом байдаг. Аа, наа чи бас зэтэв шүү. Ерөөсөө тийм байдаг. Тэгээд тэд нэр ингээ гэрээсээ гарч чадахгүй, гэртэл явж идэг, гарыг тоглож чадахгүй. Гэтэл ууч зэрвээ яг тастай муухай юм чи. Сайн хэлж чит хөгжлийн бэрхшээлтэй хөг тоолох талбай байдаг. А эрүүл хөг тач хөгжлийн бэрхшээлтэй болж чаддаг байхгүй юу? Одоо зарим тоглоом байна. Сайн баян гол дүрмийн 23 дугаар барьв штэ. Тэр нэг засаг даргын таван газрын ажлаа хийх хэстэс мөхгүй. Тэн дээр хотын дараа оцсон штэ. Хотын дараа үүрэг гүйцэтгэж яасан бэ гэсэн. Одоо ийм хэн одоо ухаад тэр тоглоомыг суулгасан байгаа байхгүй юу? Бүгд тэр чинь нэг дор ойж нэг 80 сантиметр метртэй ухаж гүн суулгаж хөдөлгөөнгүй байх хэстэ. Савлуур хийсэн 23 дугаар барьнд нүүт савлж исэн хүүхд нь удаа тагцараа унаж байгаа байхгүй. Бид ч тэр хүүхд чинь тоглож байгаа байхгүй. Уг нь тогл. Тэгээд тэр бол одоо дүүргийн засаг даргын одоо тамгын газрын тэр хүмүүс хяналтаа бол дутуу хийж байгаа. Ийм бас нэг маш тийм алдаатай юм. Уг нь одоо энэ чинь яг манай хуулиар яаж явдаг гэж. Эхлээд одоо хорон дээр байж та. Одоо жишээ би хорон дээр засаг дарга нь иргэдийн нийтийн хурлаар хэлчих хэвээр тийм ээ. Одоо яд яд иргэдээс санал авах хэрэгтэй. Санал авах хэрэгтэй. Тэгээс ханал аваад одоо манай амьдарч байгаа бидэд одоо орон сууцнтай газар байруулах тоглоомын талбай хийгээд за дачаараа юу болов чи хүүхдийн тоглоом юм бай. За ингэ хаалаа. Ер нь тэг одоо яавал дэрв та хэдийн бодлоо одоо ингэ нэвтрүүлэг ингэ цагч төгч байна. Тавчхан аав шүү. Та ингэ халихгүй за. Тэгээд нэг юм дахиад нэг оршилтай асуу. Дээрүүд бол одоо ингэ манай хот чинь Азийн цагаан дагна гэдэг байсан гэж байна. Бууг явдаг. Тэ одоо тэгэхээр ингээд юу гэдгийг та хэд маань ингээд эрэг талаас нь те ер нь яаж хийдэг чтэй эрэг нь яах хэвтэй юм оролцоо нь ямар байх хэвтэй юм те хотоо би ийм болоосаа гэж боддгоо гэдэг нэг юм давчхан бөгдрөл тогтрол руу орохгүй заяа. Тэгээ миний бодлоор бол эрэгцүүд төрд амьдарч байгаа учраас бид нэр хууль дүрм журмыг бол ягшлт биелүүлдэг төр байх хэвтэй төр нь хүчтэй байх хэвтэй төрийн байгууллага стандартаар барьдаг байх хэвтэй стандартаар нь үргэлжүүлэх хэвтэй энэ бол зарчим хүн төрөлхтний зарчим хэрвээ бид нэр ихцүүдөрд байгаад л бол энэ бүх дүрм стандартыг хэрэгжүүлж ирэх юм бол бид нар ямар ч аюулгүй сайхан хот бий бол хамгийн гол энэ ихцүүд төрийг бий болгож байгаа одоо бид чинь хамтаа бүтэж шудраг зарчмыг л бий бол явах юм бол дүрм журм хэрэгжилтийг л хангалах ёстой гэж байна. За зөв ер нь бол нөр хийх хүнд юу гэдэг лээ хийх хүнд шалтгаан мондохгүй гэдэг шиг ер нь сэтгэлийн л юм. Одоо сэтгэл байвал ер нь бол альва тэр бүх асуудлыг ер нь шийдэж болох байх гэж харддаг. За яг хөө наадахч ярих юм бол их урт удаан ярих гэж байна. Урт удаан болгож байна, задлаж байна. Гэхдээ яг хөө ийм асуудал бол ерөөсөө энгийн. Энэ хариуцлагын асуудал байхгүй юу? Тийм. Тэгэхээр бидэрт нэг буруу жишээ байгаа. Бүх юмыг ба штэ сая ярьж штэ бүх асуудлыг хорооны засгад дарга дээр авчид тавьдаг. Эсвэл хотын захиргаатай ч юм уу энэ дэр тавьдаг. Ийм асуудал байгаа. Асуудал болохоор одоо юу гэдэг мэрэгжлийн ялд очиж дүүлт гаргадаг тийм үү? Би бол арай өөр өнцгөөс ярьж байгаа байхгүй юу? За жишээ нь барилга дээр бол юм байхгүй юу? За барилга ба шүү дээ тий. Барилгын гаднах өнг үзэмж бол одоо бидрийн одоо нүүр царай байхгүй юу? Улаанбаатар хотын нүүр царай байхгүй юу? Тэгэхээр тэр барилга барьж байгаа компани асуудал бол өгт биш болчихж байгаа. Нийгмийн өмнө хариуцлага үүсэх гэж шүү дээ тийм үү? Тэр он удаан жилд одоо хэд байдгийн 30 жил 50 жил байгаа. Гадаад бол айгүй урт хугацаатай шүү дээ. Энэ фасад нь ихэд байж лээд. Ингээ өнгийн жоохон будаал болчихдээ манайх бол ингээ хуураад унцдаг тийм үү. Ингээ барилга барьж байгаа компани бол шүү дээ. Энд дэр яг мэрэгжлийн байгууллагын хувьд бол хариуцлага үлээх хэрэгтэй байхгүй.
хэрэгтэй хугацаатай хэд үүтэй 15 20 одоо бол 3 жил байгаа шүү дээ. За гихмичлийн ер нь бол дээврийн асуудал байна. Инженерийн шомшилжийн асуудал байна. За бусад юмнууд байна. Гэт байрлах барьж байгаа компани нэг хариуцлага хүлээх ёстой. Гэхдээ юмнууд нь хугацаатай. За тэнд оршин суугчд биш үү те бас хариуцлага хүлээх ёстой. Аа. За тэд нар үү шүү дээ ямар хариуцлага хүлээх вэ? Тэр гэр дотор байгаа тэр обоо паркет юу гэдэг тэр пилта мэлта тэр гоё сайхан байх тэр бүрэн бүтэн байлгах коридороо гоё байлгах те хог хаягдлынхаа асуудлыг ингээд одоо соёлтой байх тийм үү. За гадна талд байгаа тэр нийтийн эзэмшлийн талбай дээр байгаа нийтийн өмчтөр байгаа тэр объектууд дээр хяналт авах хэрэгтэй. Одоо тэр одоо сөөх гэж нэг байдаг шүү дээ тий. Тэгээ сууц өмчлөгчдийн холбоо гэж байгаа байхгүй. Тэр холбоо чинь яг тэр нийтээрээ одоо ашиглаж байгаа тэр хүүхдийн тоглоом, тэр хогийн сав, тэгэл тэн дээр байгаа объектуудын одоо юу гэдэг нь галын аюулгүй байдлыг хариуцах хэрэгтэй байхгүй. Тэрийг одоо төр хариуцна гэдэг чинь бас жоохон тийм сонир болчихж байна шүү дээ. Төр гэдэг чинь аюулгүй олон хүмүүс ингээд цаг хугацаанд солигдчихдаг тийм л газар байхгүй. Эзэн нөгөө одоо хариуцчих сүн солигдлоо тийм хин хариуцах юм. Төр гэдэг чинь нөгөө яг эзэн бий гэхээс илүү тэр чинь институт бүтэц тийм үү? За төрөөс бол одоо юу гэдэг нь одоо ямар тгэл хариуцлага үлээх юм бэ гэдэг асуудал байна шүү дээ. Тэ? Тэгэхээр ингээд баталгаа хугацаанд дуусны дараа одоо энэ объект чинь одоо гадна талын өнг үзэмжийг бол тогтоос хариуцна. Тэгээ тэр барилгын компани 15 жилийн баталгаатай фасад хийсний дараа одоо энийг хот хариуцна. Эсвэл тэр хороо дүүргэн хариуцна гэсэн. Ингээд зааглах хэрэгтэй байхгүй хариуцлагуудыг хуваарлж авна гэсэн үг жигтгэн. Нэг өөрөлд нэг хүнд бүгдийн бөөгнөрөө за та бүгдийн хариуцаа гэж болохгүй байхгүй. Тэгэхээр тэрийг аягүй сайн ингээд зөв одоо хариуцлагын хуваарлт менежмент тийм ээ. Эрх зүй тал дээр нь соёл тал дээр ингээд бүгдийн зөв байрлуулах хэрэгтэй. Одоо юу? За таны асуултанд хариулах. Хотын соёлыг одоо соёлжуулахын тулд жижиг юмс эхлэл зүгээр гэж бодсон. Хүмүүсээ хүмүүсээ соёлжуулах. Би өөртөө жишээ авал ярьчих. Европ та нар ингээд автобусанд ороход ингээд за та эхлээсөө гэж хаалган зэрдэгдэг. Тэгээд би ингээд Монголд ирээд автобусанд суух гэхэд та эхлээсөө гэсээр байгаад автобусаа алдаад за дараагийнхтэн сууч игээл дахиад 30 минут лээгээл та эхлээсөө гэж дахиад автобусаа алдаад тэгээд сүүдээ за би эдэн шиг ингээд дайрж орох хэрэгтэй юм аа гэд өөртөө тэр соёлынхын давталгаанд н ороод ингээд уруулаад автсан. За тэгээд хоёр дахь жишээ бол Европт ингээд замын гарт зэрэг гарлаа бүх машин зогсоод яг уунаа гаргадаг тийм. Би тэрэн шигэ бодоод очиод машин мөргөлцөн. Тэгсэн чинь нэр гэсэн юм. Мөргөлсөн нэг шалтай биш. Тэгээд монголч ингэ гэдэг юм замын гарт зэрэг гарахта гүүж гардыг юм байна. Тэгээд тэнцээж Монгол ирээд 7 оноо замын гарт зэрэг гүүж гардаг байсан. Тэгээд энэ шиг одоо ингээд манай монголчууд ингээд гадаадаас ирээд тий бас ингээд соёлжуулаад Эх орондоо ирэх калчер шок болсон шүү дээ. Манай ч нөө гадаад очихоор илүү соёлтой болчихсон. Гадаад соёлтой болчихсон. Энэ яагаад вэ гэхээр тэнцэл зэрэг эрэг соёлд яваад байгаа. Тэнгүүд эрэг соёлтой ингээд уусчихж байгаа байхгүй. Монгол ирэхлээр сөрөг соёл яваад байгаа. Сөрөг соёлтой уусчихж. Сөрөг соёл нь арай илүү яваад байгаа юм байна лөө. Тэгтээ бол одоо өөрчлөгдөд байна л гэж миний бодлоос харагдаж байна. Тэгээ одоо тэр соёлын талаас нь иргэдэг айгуу сайн хөгжүүлэх хэрэгтэй юм шиг. Тэр ер нь хүнээсээ л шалтгаалх юм байна. Хүүхд тохсон. Тэр Японд одоо эхний 2 жилд шалгалт авдггүй зөвхөн хүний хүн байхтай зурх төр гэж байгаа. Яа, наа ч бас аймаа шүү, тэ 2 жил шалгалт авахгүй. Тэгээд 3 дугаарын гүртэл нь ангиа өөртөө цэвэрлэн цэвэрлэгч байхгүй. Яагаад гэвэл энийг бохирдуулахыг та нар одоо өөрөө цэвэрлээд өөрөө сур нэгжил заадаг. Манай Монголд бол сур. Өрөөлгийн хувьд бол яг л миний өрөөлгөд байл хүн болох байгаасаа хөдөлгөөлж байгаа. За өнөөдөр тэгээд манай 2 дугаар цэвэрлэлийн эхний одоо дугаарт хүндтэй зочдулж ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлэг маань энэ төрөйд өндөрлж байна. За үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Манай нэвтрүүлэг энэ төрөйд өндөрлж байна. Хариуцлагатай оролцоотой иргэн байж, бүх зүйлд бусдыг буруутгах биш өөрсдөө эрэг байж, эрэг Улаанбаатар хотыг бий болгохын төлөө оролцоотой гараа гэж уриалж байна. Баярлалаа та бүхэндээ. За камер унтлаа доцрох тэр.